Өрөмдөргийн үзэгчтэй 20 цаг 30 минут болсон байна. Сэнийг телевизийн асуудал хүндсэн Элсэн цаг хэлэлцүүлгийн ээжл дугаар студиэс шууд өргөд бэлэн боллоо. Бид өнөөдрийнхөө дугаараар улс оронд үүсэж байгаа нөхцөл байдлын талаар үнэлэлт дүгнэлт өгөхөөр студид эрхэм зочдтой урьсан байгаа. Ингээд зочдоо танилцуулъя. Улсын их хурлын дэд дарга асан цаг үрэг дээрсэн байна. Танд баярлалаа. Хуульч Д.Миеэгомбо үрэг дээрсэн байна. Та хоёрт орой минь төргий. Орой минь дээ. За. Бидний ярилцлага мэдээж бас улс төрд нэлээд юу гэдэг тэмцэлтэй, хуваагдaltaй. За энэ тэнд мэдгдсэн Монгол Ардын намын баг хурлуулсан хин нэгэн бас улс төрд бас нэлээд өндөр албан тушаалгач хийсэн улсууд мэдгдэл хийсэн ийм үед болж байна. Өнөөдрийн энэ нөхцөл байдлыг би тараас төр гих ойлголт яг жоохон юу юм бэ гэдгийг би цоггүй танаас эхэлж асуумаар байна. Улсын их хурлыг бол төрийн эрх дээд байгууллага гэдэг үндсэн хуульдаа заачсан байдаг. Бид нэр өөрийнхөө төлөөллийг улсын их хурлд илгээдэг тийм ээ сонгогчд. Харамсалтай нь өнөөдөр төр гих бидний энэ ойлголт өнөөдөр яг ямар төвшөнд байна вэ гэдгийг энэ 75 өнөөдөр яг ямар төвшөнд харуулад байгаа юм бэ? Бидний хүссэн төр өнөөдөр бидний энэ одоо сонгосон 76 муу юм уу? Төр гих ойлголт яг юу юм бэ гэдгээс яриагаа эхлэе. Төр гэдэг бол одоо олон зуун жилийн түүхтэй хүндэтлэгтний энэ оршин тогтох одоо үндэстэн юм авч хамгийн толгуур юм шүү дээ тийм ээ. Тэр одоо яриул зөндөл юм ярина, олон талаас нь ярьж болно. Өнөөгийн байдлаар яг өөрөө чи асуусны дагуу ярих юм бол одоо Монголын төлөөллийн байгууллага болох Монгол улсын их хурлын тухай асуудал өөрөө хөндөж ингэж энийг төлөөлүүлж ярьж шít. Төрөлхтөр олон орнолдоо их хурлын жорн одоо тийм ээ хөдөлгөөн байгууллагатаараа гүйцэх засаг эрхэлж байгаа засгийн газрын жорн шүүх одоо тогтолцоо бүгдтэй орно. Ийм том зүйл байгаа. Ерөнхийлөгчийн институт өөрөө орно гэдэг ингэж ярьж байна. Тэгэхээр өөрөө бол сугалж яваад өнөөгийн үүссэн байдалтай холбогдвол улсын их хурлын үйл ажиллагаатай холбогдуулж асуулаа гэж би ойлгож байна. Үнэхээр биш л дээ. Чи өнөөдөр хамгийн зовлонтой нь одоо нийгмийн одоо хамгийн гол одоо нийгмийг хэрч явах бодлого барьж байгаа байгууллага өөрөө ингэж дампуур үндсэнтэй дампуурч шүү дээ. Тэгэхээр энэ одоо энэ ярих юм олдохгүй. Хүн болгоныг мэдж байгаа. Хамгийн гол нь энэний шалтгааныг зөв харах. Гарах одоо гарцаа зөв харахад одоо их чухал гэж бодож байна. Тэгээ өнөөдөр ухаан бидний ярих зүйл бас энэ чиглэх болов гэж ингэж бодож байна. Тэгэхээр одоо би бол нийгмийн амьдралын бүх хүрээнд өнөөдөр хямралт байдал үүсдэг гэж өөрөө харж байна л да. Энэ ухаан улс төрийн хүрээ бидний яаж сая тэр дунд нэг хурлыг оруулж ярьж байна. Эдийн засгийн хүрээ. Оюун санааны хүрээ. Одоо бидний одоо толгой тархинд юу байна, хүмүүжил юу байна гэж зөндөө олон юм болж штэ тийм ээ. Тэгээ эцсийн утгаар нийгмийн одоо хүрээнд ямар шиг байдалтай байна. Одоо баян хаасны ялгаас бол бид ярил зөндөө юм штэ. Ингээд энэ одоо хинч маргадгүй дөрвөн том хүрээг авч үзэх бүгдэнд нь хямралтай байдал үүслээ л. Энэ дундаас одоо хамгийн хурц одоо өнөөдөр ард түмний санаа зовж байгаа бүгдээрээ төгсөж байгаа энэ юм бол Монгол Улсын хөдөлгөх дэд байгууллагын үйл ажиллагаа өөрөө ингэж ийм байдалд орсонтой холбогдолтой. Энэ шалтгаан олон бий. Одоо ярил хамгийн суур юм бол ерөөсөө л энэ эрх мэдлийн төлөө, ашигын төлөө том бүлэглүүдийн хоорондох тэмцэл энд ирж одоо ирж байгаа гэж харж байгаа. Одоо нөгөө манан бүлэгл гэж байдаг чинь үү? За манан бүлэгл гэж ярих том явдлыг гаргахад би хүртэл оролцож явсан хүний нэг л дээ. Манан гэдэг нь Монгол Ардын Марцсан нам хоорогийн одоо үндэстэн гэдэгтэй нам дамжсан бүлэглэлийн хоорондох ийм байдлыг бид анх хэлсэн байгаа. Энэ бол 2012 оны үед биднээс том явж ярьж байсан. Тэр үедээ сөрөг хүчин гэдэг юм уу байсан юм л одоо улс төрийн намуудын хоорондох яриа шүү дээ тийм ээ. Тэр үндсэндээ бол ард түмнээс сонгож дэшээ гарчхаад намын ялгаа гэдэг нь одоо харагдахгүй хамгийн гол нь ашигын төлөө явдаг нь одоо ил болсон ийм юмны тухай бид үүндээ ярьж байгаа. Хамгийн гол нь энэ одоо байдал гинтхэн өнөөдөр бий болоогүй. 2-3 жилийн өмнө бий болоогүй. Ерөөсөө л 28 жилийн эцэст одоо хоригдлогцаар байгаа бий болсон ийм зүйлийн одоо үр дүн өнөөдөр харж байна шүү дээ. Тэгээ энэ өөртөө эдийн засгийн боомлж байгаа, ард түмнийгээ хямруулж байгаа ийм л зүйл төрөж байгаа. Ийм асуудал юм. За маш их баярлалаа. Би Д.Миеэгомбо хуульчаас үргэлжлүүлээд асуумаар байна. Бидний хүсэн хүлээсэн төр өнөөдөр яг ийм төвшөнд явж байна гэдэг олон нийтэд ил харагдаж байна. Түрүүн цоггоос хэлж штэ. Төр гэвэл маш олон зүйлийг хэлнэ. Түрүүн улсын их хурл гэдээ ярьлаа. Тэгвэл гүйцэтгэх засаглал нь гүйцэтгэх засаглал шиг, төрийн эрх барих хууль тогтоогч нь хууль тогтоогч шиг, төрийн алба нь төрийн алба шиг байж чадж байна уу танихаар? Бидний өсөн хүлээсэн төр гэж өөрөөсөө ярьж байна л да. Бидний өсөн хүлээсэн төр бол 1992 оны үндсэн хуулиар тогтсон. Тэр хууль зүйн үндсэн тогтсон тэр л төр. Тэр төр ямар төр вэ гэхээр парламентын бүгд найрамдах төр байхгүй юу? Хаант засаг биш тийм ээ.
Эсвэл ерөнхийлөгчийн бүгд найрамдах засаг биш, парламентын бүгд найрамдах төр. За парламентын бүгд найрамдах төрийн энэ үед бол хамгийн чухал үүрэг оролттой хоёр институт бүтэж байна гэж би бол хувьдаа бодож байгаа. За энэ бол нэгдүгürt улс төрийн нам, хоёрдугаар төрийн мэргэжсэн алба. За энэ хоёргүйгээр бол парламентын бүгд найрамдах төр өөрийнхөө үүрэг зорилгооч биелүүлж чадахгүй, засаглах чадваргүй. Яагаад гэвэл парламентын төрийн үед бол улс төрийн намын бодлого төрийн хууль болж хэлбэрждэг. За энэнийг бол сонгуулиар ард түмэн тэр мандат эрх олгож явдаг. Өөрийнхөө засгийн газараа байгуулдаг. Засгийн газар өөрийнхөө бодлого мөрөөдөл рүү хэрэгжүүлдэг. Нөгөө талд нь энэ улс төрийн гэдэг юм уу энэ өнцгөөс гарч ирж байгаа энэ шийдлүүдийг боловсруулах, хянах, хэрэгжүүлэхэд нь төрийн мэргэжсэн алба өөрийнхөө тэр цензур хаалтуудаа тавьж, залгамж чанараа хадгалж явж явах хэрэгтэй байдаг. Гэтэл энэ хоёрыг хоёулангийн манайхан эхнээсээ зөв төлөвшүүлж чадсангүй яг үнэ хэлэхэд. Одоо ингээд сая цоггүй хэлж байгаа 27, 28 жил болж байна. За энэ хугацаанд юу болов гэхээр улс төрийн намууд нь төрийн мэргэжсэн албаа лангуун дээрээ гаргаад худалддаг. Нөгөө талдаа тэр төрийн мэргэжсэн алба чадвархан сулраад эрэхтэй зэрэг улс төрийн намаас гарч байгаа шийдвэрийг төр өөрөө боловсруулах, тэрийг батлах, хэрэгжүүлэх, за эргүүлээд хянах бүхий л тэр механизм өөрөөсөө суларцсан. Энэний үр дүнд Монголд юу болов гэхээр хууль байгаад байдаг, журам байгаад байдаг. Тэрийг хэрэгжүүлдэг хүн байхгүй, хэрэгжүүлдэг механизм байхгүй. Ингээд төр үнэ хэрэг дээрээ засаглах чадваргүй болж хувирсан. Ийм л зүйл байгаа. Энэний цаа талд бол зөвхөн ингээд хуурай ингэж чиглээ гэдэг юмны цаана өөр юу вэ нөхөр энэ улс төрчид гэж өөрсдийгөө нэрлэж байгаа нам гэж явж байгаа. За энэ дээр намын өөрийнх нь төлөвшлийг ярина. Тэр намын төлөвшил үндсэн хуульд бол улс төрийн намын талаар яг наривчлаа заасан зүйл байхгүй. Тухайн үед 92 оны үндсэн хуулийг баталж авах үед бол улс төрийн нам гэдэг тэр нэр томьёоноос их цэрвжээс үе шүү дээ. Одоо тойрон хүрээлэгчдийн хэрэг гээд үүссэн нам бол одоо жанжиж төрийн дээр сууж ингэж яах гэдэг шүүмжлэл маш их байсан. Тэгэхээр нийгмийн сэтгэл зүй уур амьсгал тийм байсан учраас үндсэн хуулийг ч гэсэн тэрэнд нийцүүлээд хийсэн юм шиг. Одоо цоггоо бол сайн мэднэ л дээ тэр баг хуралд байсан учраас. Тэгээд улс төрийн намын талаарх томьёол бол нөгөө иргэний улс төр эрхийн пактаас зайлбаргүй авсан нэг л тийм зүйлээр л улс төрийн намыг томьёолсон үндсэн хуульд. Хүний эрх бүлгийн 16 дугаар зүйлд байгаа. Эвлэлднэгдэж улс төрийн нам байгуулж болно. За ингээд нам эхнээсээ ингээд хаягдцсан. За улс төрийн намын тухай хуулийг баталсан. Тэгвэл нэгдүгээр олон намын систем бол их шин залуу зүйл. Хоёрдугаарт үндсэн хууль өөрөө ийм дотоод олимог байгаа учраас улс төрийн намын төлөвшил эхнээсээ л явсангүй. Энэ одоо юу гэж хэлэх юм бэ? Гэмт үлгэлийн хэмжээнд очиж байгаа юм. Ер нь бол. Тэгээд энэ улс төрчид гэдэг байгаа улсууд бол эдийн засгийнхаа ашиг сонирхол, явцуу сонирхолтой тэр бизнесийн компаниудтай, хувь хүмүүстэйгээ нийлээд энэ төрийн механизмыг явцуу зорилгоор ашигладаг, тэндээс ашиг орлого олдог, газрын баялагийг өмчилдөг. Одоо тэр социалист төрийн нөгөө улбаа болсон тэр нэг өмч хөвчлөлээс анхны ашиг шимээ хөрцснээс ахуулаад өнөөдөр хүртэл энэ бурангуй юм руу төр өөрөө хутгалдаж ороод тэрний нэг эд ис болоод тогтцоод хэлбэрчээд байгаа юм л зүйл байгаа. Зүгээр Батулга ерөнхийлөгчийн системийн шинтгэл гээд ярьсан нь хэрвээ энийг онж харж ярьсан бол одоо дэмжихэд биелэн. Тэгэхээр хямралыг хэд хэдэн өнцгөөс харжлах хэрэгтэй гэж бодож байна. Бид үндсэн хуулийг хийхдээ ерөөсөө Монголын нийгмийн амьдралын хамгийн суур эрхцэн үндэс нь энэ юм аа. Энэ дээр бид нийгмийгээ байгуулнаа гэж хамгийн суур юм тэнд заасан. Их хурлын тухай тийм ээ. Ард түмний төлөөллийн байгууллага байна. Аль нэгэн нам энийг чинь дээр нь гараа суучихар юм биш гэж одоо түрүү хэллээ шүү дээ тийм ээ. Үндсэндээ тэр үед намаас улгаамжсан ийм хандлага нийгэм одоо газар авсан байсан. 70 жил нэг намаар одоо удирдуулж явж ирлээ энэ биш байна. Төр одоо төвтэй улс төрийн тогтолцоо бий болгоё. Тэр гол тогтолцоог ард түмэн өөрсдөө сонгодог болъё. Ард түмний өмнөөс тэр одоо бодлого зангиддаг болъё. Энэ зангидсан бодлогыг одоо засгийн газар нь биелүүлдэг ийм байя гэж ингэж хэлсэн чинь өнөөдөр ухаан засгийн газар нь одоо их хурлын дээр гараа суучсантай адилхан боллоо шүү дээ. Яагаад гэвэл одоо хаанч хуулинд байхгүй тийм зүйлээр одоо олон жил явсан. Энэ юу гэхтэй зэрэг Ялсан намын дарга нь засгийн газрын тэргүүн байна гэсэн ардсан намын дөрмөнд хийсэн юм гэдэг ярьсаар одоо ингээд хуулинд байгаа юм шиг, үндсүүл нь байгаа юм шиг ойлгуулад ингээд яг тэр одоо жишгээр ингээд явчихж байгаа. Тэр тэт хамгийн тохиромжтой арга биш үү?
Энэ зөндөө олон юм маргаж болно. Тэгэхээр одоо бид чинь ард түмний төлөөллийн байгууллага ахалдаг ийм нийгэм барьчихад тэрний дээр буцаагаад намайг гаргаж суулгах шүү дээ. Энэ гажиг үүсэж байгаа. Их том гажиг. Энийг одоо олон зүйл хэлж болно тийм ээ. Дараагийн нэг нь бол их хурл өөрөө ард түмний төлөөлөл намуудын төлөөлөл шиг ингэж одоо авиралдаг болсон. Одоо манай намын засгийн тэрний засгийн намын засгийн газар гэж ярьж шүү дээ. Нэгд сонгосон бол их хурлаар одоо баталсан бол Монгол улсын засгийн газар байх хэрэгтэй. Ард түмнээ ингэж ялгаж болохгүй шүү дээ. Тэгээ үндсэндээ ялсан намын харьяалтай хэдэн хүн тэр эрх мэдэл янз бүрийн хуваахад ордог. Зээл хуваахад ордог. Сайн тэр жидэг одоо харцгаалдаг. Өөр ном хүн орох уу? Үгүй шүү дээ. Ингээд том гажиг олон жил явсаар байгаа ийм байдал хүрвэл хамгийн гол нь тэр гарсан улс нь өөрсдөө ард түмнээ таг мартаад сонгуулийн үед л одоо ашиглаж өөрөх юм хашгиулж хэдэн төгрөг тарааж арх тарааж ингэж саанал авдаг ийм рүү орчлоо бичээгүй хуйлтай боллоо. Тэгээ гарч ирсэнаа мартаад ерөөсөө ингээл хэдэн эрх мэдэлтнүүд нь өөрийнхөө дураар гэдэг ийм рүү орлоо шүү. За энэний цаана бид одоо хамгийн нэг том бодсон юм бол ерөөсөө Монголд эрх зүйт төр гэж юм байгуулъя. Хэн нэгэн даргын үгээр хэсэг бүлэг хүний үгээр явахгүй юм шүү. Энэ баталсан хууль нийгмийн нэг харьцаг зохицуулна шүү гэж ингэж бид нь одоо хатуу тунхагласан байгаа шүү. Ерөнхийлөгчөөс аваад жирийн иргэн хүртэл бүгдээр нь одоо хуулийн захирагт үндсэн хуулийн захирагт хэрэгтэй. Нийгмийн одоо тий нийгэмд жих бүх одоо бүтцүүд бүгдээр хууль мөрдөх ингэж хэлээд энийг одоо хууль дээдлэх ёс гэж ингэж нэрлээд эрх зүйт төрийн тухай бид ойлголтын анх тавьсан. Өнөөдөр тэр тухай нэг ч ярьж байгаа хүн байхгүй. Наамлагж яриад байгаа. Манай намдаг нь тэрний нам ингэнгээд засгийн газар хүртэл намаараа авуулаад ингэ явж байгаа байхгүй. Энэ том гажгийн нэг л одоо суур мэнд яваад байгаа. За тэгээд одоо бол ярихтаа хүн болгоно нөгөө болохоо байсныг бүгдээрээ мэдж байгаа юм чинь ард түмэн хүртэл ухаарч ирж байгаа бол хамгийн чухал зүйл гэж юу явж өнөөдрийн нөхцөл. Тэгэхээр одоо бол хамгийн болохгүй юм л үндсэн хууль болохоо байсан. Гажиг ерөөсд ганцхан тэнэс үстэй гэж ингэж одоо хазгаа яриад бүгд л тэгж ярьж байна. Энэ бол хамгийн том тойрогдол гэж байна. Тэг үндсэн хууль чи юу юм хууль юм зүгээр одоо цаас үннээ хэлэх юм бол энийг амьлуулдаг бүтцэн байх хэрэгтэй. Байгууллагууд тийм ээ. Их хурл нь өөрөө засгийн газар нь өөрөө шүүх нь өөрөө ерөнхийлөгчийн институт өөрөө энэ бүтц гэж ярьдаг. Хамгийн гол энэ бүхнийг амьлуулж байгаа хүн байгаа. Эрх мэдлийг хүн тээж байгаа. Энэтэй холбоотойгоор их олон зүйл ярихгүй дээрээс хамаг юм өнөөмө хойдлын хараа воохоо гэж ингэ чихээд ингэ гарах гэдэг ийм ухаа залжин арга хэрэглэх юм уваагүй явдал одоо нийгмийн уур амьсгал бий болгож шүү дээ. Энтэй санд дээрээс огт нийлэхгүй гэж ингэж бодож байна. Энийг ялгаж сарих хэрэгтэй л гэж ингэж бодож. За баярлалаа. Түрүү Миеэгомбо хуульч хэллээ. Улс төрийн намын төлөвшлийн талаар зохис төрлөд өнгөрлөлд. Өнгөрсөн 2016 оны сонгуулиар иргэд сонгогчдод ардсан намд дүнгээ тавиад ардын намд 65 суудал өгсөн л дөө. 100 гаруй жилийн 100 орчим жилийн түүхтэй юм тийм ээ. За энэ нам л нэг айтайх юм төрийн эрхийг барьчвал овоо оны улс орноо хөгжүүлчих юм байх гээд гаргаад ирсэн өнөөдөр нөхцөл байдал ямар байна гэдэг зүйлийг ярмаад. Өнөөдөр нөгөө нэг улсын хуралд алдсан парламент улснаас хойш сонгуул босноос хойш суугдж байгаа маш олон 3 4 хүн одоо энэ парламентд сууж байна. 2 3 4 удаа сонгогдсон маш олон хүн сууж байна. Энэ хүн төлөвшил гэдэг юм чи одоо яах ёстой юм бэ? Таны үеийн хүн хүртэл маш их байгаа шүү дээ одоо энэ хуралд. За маш их одоо юу юм бэ? Би бол ухаан 430 депутатын нэг байсан. Улсын байхлын гишүүний нэг байсан. Тэгэхээр өнөөдөр бол нэг 4 5 хүн байгаа л да. Одоо тасралтгүй сууж байгаа үнэхээр лүндэ жинсэн гишүүн байна. 28 жил болж байгаа. Депутат улсын байхлын гишүүн байсан. Одоо би 200 мянган байхад миний одоо орлогч байсан юм хүн шүү дээ. Тэгэхээр бас тийм хавдгаач тэр үеийн хүн байхгүй. Харин ч тэр үе бас дутж байгаа байхгүй. Өвүүлэгдэж байгаа байхгүй. Тэр өөрөө чухал юм ярьлаа. Төрийн түвшээ бол төлөвшөөгүй улсын их хурлаар дүүрсэн гэж ярих нь илүү онох юм байна. Манайд монголчин эртний түүх төр эрхийн одоо том уламжлалтай дэлхийд гайхуулж явсан ард түмэн нэг шүү дээ. Төрийн хар хүн гэж бүхэл том одоо ойлголттой бидний уламжилж ирсэн. Энэ дүүсэж байгаа хүн байна уу гэхээр ховорхон болж өгч шүү. Тэр төлөвшөөгүй өөрөө ухаан тэнд том эрх мэдэл идлээд тэнд ухаан баг улс төрийн танхаарлыг явуулж шүү. 10 хүрхэн үү ер нь одоо энэ хуралд төрийн хүн гэж тодорхойлох. Төрийн хар хүн гэж тодорхойлох. Одоо ингээд идж уус холбогдож байгаа хамаг булаан гарч байгаа ус чи яаж цэвэрхэн байх юм бэ? Тэг хідэн одоо идээгүй байж ингэж одоо энэ 76% бодох ингэж бодохоор дотор мохорч шүү. Төрийн хүний одоо байж байгаа өнөөдрийн цараа ба штэ. Тэр бол зүгээр л хов хүнийх нь гэр бүлийнх нь олгосон хүмүүжлийн тэр сэжүүр дээр л тогтож байгаа юм. Тэрэнд хууль яс тэрийг шахаад тавчаад хэрэгждэг тийм ээ. Тэр хүнийг яг төрийн түвшээ шиг байлгах тийм орчин алга. Улс төрийн намд нь тийм орчин алга. Өнөөдрийн сайн муугаараа ялгараад байгаа улсууд чинь ерөөсөө хов хүнийхээ мөн чанар
эцэг эхээс олгосон ухаан, гэрүүийн хүмүүжил тийм юм дээр л энэ улсуудын юм тогтчихж байгаа шүү дээ. Тэрнээс тэр энийг төлөвшүүлдэг механизм өөрөө байхгүй байгаа байхгүй да. Байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт ер нь бол бид нар нэг за социализмын үед 1921 оноос өмнө ерөөсөө Монгол улсад юу ч байгаагүй юм шиг нэг ийм түүх зохиод ийм хандлага байсан байхгүй. За ардчилсан ховсгалаас хойш бас тэрнээс өмнө ер нь Монгол улс байгаагүй юм шиг ханддаг хандлага байдгийг. Тэгээ тийм нэгж байхгүй. Нэгж байхгүй юм шиг. Дарангуулын дунд байсан юм шиг. Ардчилсан намын зүгээс бол байн тийм зүйл зохицдог шүү дээ. А Монгол ардын намын хувьд бол 21 оноос хойш л юм болж явж ирсэн юм шиг. Тэгэхээр эн чинь цоггүй сая ярьлаа. Энэ эртний түүхтэй Монгол улс гэж. За яг энэ үнэхээр үнэн. Бид нэр тэр дэлхийд мандаж явсан цаг бий. Тэгвэл өнөөдөр бид нэр тэрнээс юу залгаж авч хоцорвоо гэдгийг бас бид нар өөрсдөө бодох ёстой. Зүгээр л Чингис хааны маань яруу алдрал байгаагаас биш биднэрт бол төрийн уламжлалын талаар авч хоцорсон юм их цөөхөн. Нэгдүгээр, хоёрдугаар ер нь бол их хүчтэй явснаа эргээд түүхэн нөхцөл байдал донд одоо манчин гүрэнтэй Васаалын маягтай юм харилцаатай. За тэгээд 20-р зуунд бол Оросын төрийн зүгээс Монголд явуулсан бодлоготой холбоотойгоор монголчууд бол энэ уламжлалаа маш их гэсэн. Тэгээд өнөөдөр энийг эргүүлж сайн сайхан үндсүүл болгож тогтоох талаар төрөөс ямар нэгэн бодлого явуулж хийж байгаа юм байна. Өнөөдөр бид нар сая ярьж байна 1992 онд тэр 430 депутат тэр үндсэн хуулийг баталснаас хойш энэ шин төрийг төлөвшүүлэхэд бас хийж байгаа юм байхгүй. За хамгийн ихний хийсэн ажил нь бол эрх зүйн шинтгэлийн хөтөлбөр гэдэг юмыг амарснаас хайд байхдаа 98 онд хэрэгжүүлж одоо дуусгасан. За энэ эрх зүйн шинтгэлийн хөтөлбөрөөр бол социалист эрх зүйн тогтолцооноос одоогийн энэ парламентын бүгд найрамдах төрийн хэлбэртэй ардчилсан улс төрийн дэглэмтэй өрсөлдөөн эдийн засагтай энэ нийгмийн байгууллага руу орж ирэх тэр эрх зүйн үндсийг бий болгосон. Гэхдээ тэнд байгууллага албан тушаалтан тойрсон ерөнхий хуулиуд ерөнхий ингээд төрийн өөрийнх нь үйлчлэх механизмыг тогтоох гэсэн. Нөгөө талд нь одоо иргэний нийгмийн байгууллагуудыг төлөвшүүлэх гэсэн. За тэр чөлөө зах зээлийн зарчмуудыг тогтоох гэсэн ийм үндсэн аргаас тэр дэвсгэрийг бий болгох гэсэн ийм хуулиуд явсан. Тэр үр дүнгээ өгсөн. Энэ хуулиуд бий болсон. Тэгэхдээ өнөөдөр одоо тэр нь дахиад дараагийн шинтгэл давалгаа хэрэгтэй байна. Энэ нь өөрөө хуулийг хэрэгжүүлдэг механизмыг бэхжүүлэх асуудал. Сая ярьсан тэр зорилгодоо хүрэх явцад алдсан алдаа байдаг бол тэрийг нь заасах. Одоо энэ дунд ингээд нэг 30 жил явцсан улс чинь нэр томьёоноос ахуулаад эмхэлмээр юм зөндөө байгаад байдаг. Ингээ эрх зүйн шинтгэлийн атрын 3 дугаар аян гэдэг шиг эрх зүйн шинтгэлийн 2 дугаар давалгаа гэдэг юм уу дараагийн алхмыг хийхгүй бол бид нар явахгүй. Тэр нь үндсэн хууль муу юм уу? Үндсэн хуулиас гадна. Үндсэн хууль одоо сая ярьж байгаа үндсэн хууль бол тийм муу хууль биш шүү дээ. Үндсэн хуулийг хэрэгжүүлэх, үндсэн хуульд ёсыг тогтоох, үндсэн хуулийн хүрээнд хууль дээдлэх ёсыг сахиж ажиллаж амьдардаг тэр хөвшил биднэрт улс төрийн хүрээнд чалга ерөөсөө энэ иргэний нийгмийн энэ бүхэл хүрээнд алга. Тэгэхээр энэний шинтгэлийг л хийх тухай бид нар ярих хэрэгтэй байна. Үндсэн хуульд ганц нэг засвар хийх тухай одоо алдаа оноо өнгөрсөн 30 жил чинь бас л эрүүл ухаанаар авч үзэх юм бол алдаа оноо байгаа. Тэн дээрээ хийгээд яг онцгийн олсон ганц нэг юм. Одоо жишээ нь дордуусан 7 бол алдаа шүү дээ. Дордуусан 7 өөрчлөлгээд ярьдаг шүү дээ. Иннээсээ энэ дээрөө татгалзах хэрэгтэй хамгийн эхлээл. Энэ бол үндсэн хуульдаа оруулсан явц сонирхлоор оруулсан өөрчлөлт. Энээс татгалзахад үндсэн хуулийн өөрчлөлт эндээс л эхэлнэ гэж би бол хувьдаа бодож байгаа. Тэгээд үзэл санаагийн дэлгэрүүлэх яг зохих ёсороо бүрэн хэрэгжиж чадсан уу юу гэдэгт үнэлт өгнөлт өгөх юм л. Тэгэхээр та санал нийлэх үү? Ярьлаа шүү дээ. Яг би төрүүчийн нэг юу төрийн хар хүн гэдэг утгаар ярьсан юм өргөдөөд гэж бодож. Хамгийн гол нь шалгуур бидэн дээрээс байхгүй. Их хурлын гишүүнд одоо ямар хүн нийцхийн гэдэг болсон болоогийн тухай шалгуур ерөөсө огт алга. Сайд хүн ямар төвшингийн хүн ямар мэдлэгтэй ямар өөх төгтөөн байх гэдэг юм огт байхгүй болсон. Зөвөр ингээд ерөөсө тэр ялсан намыг дагаал орж ирсэн хүн хинжээс хамаагүй ордог. Бидний сонгож байгаа арга ерөөсөө л миний төрөвч хэлдэг мөнгөөр сонгодог. Манай намын л одоо хинжээс хамаагүй гардаг. Ямар санд одоо 96 онд ардсан холбоо эвслэл ялахад даш болоор одоо манай нэгт яруу нар улсын хурлын гишүүн асан ярьж байсан шүү дээ.
ардсан холбоо эвслийн хүнд гэсэн бол бор халзаа хан чамаагүй сонгож л байсан. Яг тэрнтэй адилхан юм одоо ингэ давтагж байгаа байхгүй. 16 онд боллоо тийм ээ. Тэгээ 16 онд одоо ухаан ирэх бид нар олонхын донд одоо их хөрөгч олонхын донд байсан шүү дээ. Өөрөө шүмжлэлтэй ханддаг байсан. Тэгтэл ухаан бүр 16 оны эцэхэд аргаа барсанда нөгөө тийш савж авах нартмаа болоо шүү дээ. А тэгээ нөгөө долон хулах өнөд одоо олон хүнөд ямар шүү байдлаа гэдэг артам харж л байгаа шүү дээ. Халгалж байгаа нь тэнд байгаа. Тэгэхээр энд шалгуур ерөөсөө байхгүй. Би зүгээр нэг нөгөө хэл надад ерөөсөө алдлах юм байхгүй. Хоёрдугаар би бол аль нэгэн нам гэдэг хүний шашгинд л явах хүн таалагдах нь ярихгүй байх учраас одоо сайд хийж байгаа их олон хүн улсын их олон хүн бол хуучин цагт миний одоо бидний 90 оноос өмнөх үед л шүү дээ. Аймгийн дарга хийж чадхааргүй. Тийм үү? Үйлдвэрийн дарга хийж чадхааргүй. Тийм хүн одоо дэвчсэн явлаа. Өнөөдөр юу ямар шалгуур байна гэж ойлгох. Тэнд хүнтэй холбоотой би ярих гэдэг юм энэ шүү дээ. Энийг засахгүй л ерөөсөө болох. Хоёрдугаар тэр улс төрийн тогтолцоонд их олон одоо эсэнг байгаа. Нам гэж юм байгаа, улс төр гэж юм байгаа, олон нийтийн байгууллага ардман өөрөө байгаа. Энэ хамгийн бодлын тарьж байгаа нэг юм би олон дахь яаж энэ нам гэдэг бүтцийг ингээд гэмт төвлөгөл болгосон явдал Монголын төрд хамгийн халтаа байгаа. Энийг яаралтай солихгүй бол шинжлэхгүй бол намын хуулийг оронгоор нь өөрчлөхгүй болохгүй байгаа юм аа. Одоо энэ чи дээрээс нь одоо олон улс төрийн нам ярьж штэ энэ намуудад ерөөсөө төсөөс одоо мөнгө хуваарлаг болгоё. Харин ганц арга нь тэрэлдэх. Нэмий ганц арга нь энэ. Ингэхгүй хахуул аваад ирнэ гэж. Энэ шиг хотлайн бол байхгүй. Хэрвээ авдаг л хүмүүс бүлгхэн байх юм бол авдаг аваа дээрээс нь төсөөс мөнгө авах нь шүү дээ. Энэ шийдэх арга ерөөсөө биш. За миний одоо бодлоор олон жил ажилласны хувьд ихтэй одоо үнэхээр яах гэж ухаан нам байдгийг. Нам гэдэг ухаан улс төрийн бодлогын гаргана. Олон түмэнд ухуулна. А энэ улс төрийн бодлого хэрэгжүүл хүний гаргад тавь. Ийм хоёр юм гаргад тавих хэрэгтэй ардмынхаа өмнө. За ингээд ардмын сонгоцгоо сонгосны дараа л ард намын үргэрс хаагдах хэрэгтэй байна. Яг л тийм төрийн хүн болоо явчих чинь тангар өргөд. Доонос нь зулгаадаг. Сэрэгтэй уусан хүүгээр уусан хүн шиг сууж явах хэрэгтэй байхгүй дараагийн одоо бууж иртэл нь харж байгаа болохгүй л өөртөө ингэ явдаг. Ингэж олон түмэнтэй ажиллах хэрэгтэй байдаг өөргөө мартаад ерөөс төртэй ажилтдаг төрийг нухдаг төрийн дээр нь гардаг ийм одоо субъект болчихсон байгаа байхгүй. Мөнгө олох гэдэг. Мөнгө олох нь одоо хамгийн чухал арга гэдэг. Одоо би их олон жишээнд ярьж байна. Дээрээс намыг санхүүжүүлнэ гэдэг ийм шалгуур их ярьдаг ус. Тэр нь хахуул үндэсэндээ хээл хахуул. Тэр одоо том гэмтэр тэр олоо өгсөн одоо олон одоо бол тэр юмар ярьж байсан байж тээ. Тэгвэл одоо тэгээ яаж төлөвшүүлэх вэ? Намыг за та бол одоо тэр нэг төсөөс санхүүжүүлэх нь бол болохгүй гэж штэ. Би бол 100% эсрэг. За тэгвэл яах вэ? Тэгээ энийг бол тэр хахуул ерөөсөө хэлэхгүй шүү Монголд. Хахуул авч шийдэх нь хаашаа харсан байдгийг. Ерөөсөө нийгмийн хорт тавдрыг бол хахуул өөрөө мөн шүү дээ. Хорвол өрний шинжилгээ тэмцэж чинь хахуулгаар бий болсон байдаг юм байна. Тийм бид Сингапур гал одоо бид олон дахин ярьдаг. Нийгмийн хөгжилд орж байгаа нэг арга нь энэ болж явж байгаа байхгүй. Тэгэхээр төрийг төр шиг байлгын нам нь одоо тустай бай. Хойлтгоо бай гэж би нэг ийм олон жил ярьж байгаа юм. Өнөөдрийн байдлыг яг харах юм бол ухаан эрх мэдэл мөнгө хоёр холдсон байна. Их хурл засгийн газар хоёр нь холдсон байна. Нам төр хоёр нь холдсон байна. Энэ бүхний цаагийг гаргах одоо цаг үнэхээр болцсон гэдэг нь харагдаж байгаа байхгүй. Нэг хоёр хүн яриад чи явдггүй юм байна л. Улс төрийн одоо намуудын бодлогын хүрээнд юм уу төрийн одоо бодлогын хүрээнд очиж энэ засагдахгүй болохгүй. Энэ би эрх зүйн орчны тухайд яриад байгаа хэрэг. Тэгээ эцсийн утгаараа ард түмэн одоо бид чинь сонгож байгаа шүү тийм бид. 76-аар хэн сонгосон юм? Бид дундаас сонгосон шүү. Тэгээ сонгоцооны халгаж одоо бид өнөөдрийн байдал үүсгэх бол өөрсдөө шүүмжлэлтэй хандах хэрэгтэй байхгүй. Тэгвэл таны яриад байгаа тэр болохгүй зүйлийг зааг нь гаргахын тулд одоо энэ 30 гаруй гишүүн тэмцээд энэ ерөнхий сайд одоо энэ хонглыг нураана гэд яриад байна уу? Энэ одоо ямар учиртай юм бэ? Та энэ дээр нэг тайлбарлаач. За би энэ 28 жилийн одоо улс төрийн тэмцтийн гэдэг юм уу ярьж байгаа улсын сонгуульд ордог аргыг цөмөр ингэ мэднэ. Бүгд зүүн ярьж ордог. Бүгд ардын тарихтаа угаагаад гарсан хойно ярьж байгаа нэр хийж байгаа нэр болдог байхгүй. Нүднээс тал өөр юм ярьдаг. Тэгэхээр одоо энэ санаан зөв мөртөө арга нь буруу байна гэж нэг харж болно. Өгвөл адилхан байж одоо олон түнд тарихын угаас сурцсан чи ингэж магадгүй гэж ингэж бодмоор. Үнэхээр тийм хэрэг-хэрийнхээ хариг гайхчих юм шиг ийм байдал үүсчихэд байгаа юм би харж байгаа. Гэхдээ хамаалга одоо цаг хугацаа харуулна шүү дээ тийм бид. Хүнийг одоо ярьж байгаагаар нь биш одоо үйлдэлээр нь нүднээс талд юу хийж байгааг нь дүгнэх хэрэгтэй гэдэг бол одоо хинч мэдэн шүү дээ. Цаг маргадгүй юм шүү. Цаг хугацааныг харуулж одоо бол энэ байж байгаа өөрсдөө харуулсан юмд хотголцсон хүний тухайд ярих хэрэггүй л байна. Бошоохон цэвэрлэх тухайд ярих хэрэгтэй. Одоо улсын хурлын бараг тал хувь нь 50 гаруй хувь ч вэ нүү 50 орчим хувь ч вэ нүү
улсын хурлын даргыг хөгцрөө гэд гар үсэг зурц улсын хурлын үйл ажиллагаанд оролцохгүй гэд бойкот сарлаад явж байна л да. Энэ хууль ёсных мөн үү? Үүргээ умартсан хэрэгүү альсвал хууль ёсны дагуу явж байгаа үйл ажиллагаа юу? Талуудын тайлбар дээр харагдаж байгаа шүү дээ. Тэр хуульд байгаа 5 шаардлага энэ донд ч алга байна гэж тийм үү? Энэ үнэ. Энэ өөрөө юг харуулж байгаа вэхээр дахиад эргээл нөгөө улс төрийн нам гэж өөрсдөө нэрлэж байгаа энэ зүйл маань хичнээн хэврэг, өөрийн үнд зүйлгүй, нэгдсэн бодлогогүй, зорилго нь одоо өөрсдийнхөө ярьдгаас шал тис өмнөө зүйл байгааг л харуулж байгаа шүү дээ. Энэ бол эрх мэдлийн төлөө улангассан улайрал. Нөгөө талд нь юу вэ нөхөөр ерөнхийлөгчийн институцийн зүгээс за одоо тэр 32 33-ын бүлгийн ерөнхийлөгчтэй ойлголцож байгаа тэр хэсгийн зүгээс бол хууль хамгаалах байгууллагын удирдлагуудыг авах гэсэн юм улайрал байгаа яг үнэндээ. Өнөөдөр ингээд улс төрийн намын төлөвшөл сул төрийн алба дампуурцсан ийм байгаад эхлэхдээ зэрэг ерөөсөө улс төрчид хулгай хийгээд бүгдээрээ гэмт хэрэгтэн одоо тэр эрүүгийн нормыг бол бүгдээрээ хангацсан улсууд болж хувирж байгаа. Тэгэхээр энэ дээр хэн хүчтэй байдаг вэ гэхээр хууль хамгаалах байгууллагыг удирдах байгаа хүн хүчтэй байгаад байдаг. Ерөнхийлөгчийн институц хүчтэй байгаад байдаг. Өнгөрсөн үеийн түүхэн тэгж ирлээ шүү дээ. Прокурорыг томилдог хүн, шүүгчийг томилдог хүн. За шүүхийн захиргааны хуулиар бүр 12 оноос ахуулаад шүүхийн ерөнхий зөвлөлийг дангаараа ерөнхийлөгч байгуулдаг болсон. Шүүхийн ерөнхий зөвлөлдөө маш их эрх өгсөн. Шүүгчийг одоо сонгон шалгаруулж томилуулахаас ахуулаад хөдөө орон нутагт ингээд сэлгэж явуулдаг болсон, мэрэгжил боловсролын шалгадаг болсон тийм ээ. Ийм эрх мэдэлтэй байгууллагыг ерөнхийлөгч дангаараа байгуулад бүрдүүлээд эхлэхдээ зэрэг шүүх эрх мэдлийн орой дээр өсөө өсөг гараа суучж байгаа. Тэртээ тэргүй хулгайч улс төрчид байгаа учраас прокурор шүүхийг барьж байгаа хүн, авилгатай тэмцэх газрын даргаыг томилж байгаа хүн энэ улсад эрх мэдэлтэй үндсэн хуулийн бус аргаар буюу үндсэн хууль заагаагүй боловч төрийн эрхийг ганцаараа хатгаад байгаа юм. Тийм учраас өнөөдрийн энэ хэрүүл тэмцэл чинь ердөө л энэний төлөө байхгүй да. Энэний төлөө одоо хонгил ярьж байна. Шудраг бусын хонгил гэж ярьж байна. Баттулга ерөнхийлөгч дараагийн шудраг бусын хонгилыг дараагийн хонгилыг барихгүй баталгаа байхгүй шүү дээ. Яагаад гэвэл хуульд үндсэн хууль заагаагүй маш их эрхийг ерөнхийлөгч өөр дээрээ авсан. Одоогийн ерөнхийлөгч биш л дээ. Энэний урдлын ерөнхийлөгч нар өөр дээрээ аваалал байсан байхгүй юу? Шүүхийн ерөнхий зөвлөлийг ерөнхийлөгч дангаараа байгуулах тухай үндсэн хуульд нэг заалт байхгүй. Нэг заалт байхгүй. Шүүх эрх мэдэл бие даасан хараат бус байх тухай харин зөндөө олон заалт бий. Энэ дунд ерөнхийлөгчийн оролцоо нэг ч байхгүй. Шүүхийн ерөнхий зөвлөлд. Гэтэл элбэг дорж ерөнхийлөгчийн үед энэ эрхийг өөртөө наасан. Энэ бас л нөгөө сая явцуу зорилгоор. Тэгэхээр өнөөдөр юунд хүрчээд байна вэ гэхээр хууль хамгаалах байгууллагыг бүхэлд нь нураацсан. Энэ чинь төрийн алба гэдэг дотор орж явж байгаа юм. Төрийн тусгай алба шүү дээ. Хамгийн эхлээл тагнуулаас эхэлсэн. Дараа нь цагдаа руу орсон. Дараа нь прокурор руу орсон, шүүх рүү орсон, авилгатай тэмцэх газрыг улс төрийн зорилгоор байгуулсан. Хамгийн сүүлд үндсэн хуулийн цэцгийг яаж нураав? Та нар харсан шүү дээ бүгдээрээ. Бид нар бүгдээрээ харсан тийм үү? Тэгээд энэ хууль хамгаалах байгууллагыг бүхэлд нь ингээд улс төрийн гар хөл болгоод ингээд өөрчилчихтэй зэрэг нийгэм шудраг ёс гэдэг зүйл харьцангуйтгаар байхгүй болчихдөг юм байна. Энэ шудраг ёс гэдэг юм байхгүй, хууль хэрэгжидэггүй. Тэгээд эрх мэдэлтэй, мөнгөтэй, албан тушаалтай хүн, жирийн хүн хоёрын хооронд хуулийн ялгууртай үйлчлэл гараад эхлэхдээ зэрэг нийгмийн бухимдал үүсдэг. Энэ чинь арга байхгүй шүү дээ. Тэгээд энэний цаана бол тэр материал байдлыг хуваарлж өөртөө олж ашиг олдог ийм бүлэглэл бол бодиттой ажиллаж. Улс төрийн намын хуулийг өнөөдрийн байгаагаар нь байдлахыг хүсэж байгаа. Төрийн албыг яг ийм байдалтай байдлахыг хүсэж байгаа. Эн чинь шинтгий гэвэл эдгээр чинь бүгдээр ухаанд нухан шиг өгсөн улс биш шүү дээ. Хийж болох байсан. Гэхдээ эн чинь явцуу сонирхлын цаанаас натгаж хөдлөхгүй болоо шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол нийгмийн хувьсгалын шинжтэй өөрчлөлтүүдийг хийх ёстой. Төрийн алба улс төрийн нам хоёрыг бүр салгах ёстой. Сая ярьж байгаа тэр төрийн дээр гарч ирж суучаад байгаа энэ улс төрийн нам гэдэг өнөөдөр үнэн хэрэгтээ гэмт үлгэл болсон энэ байгууллагыг яаралтай тарааж тэр шинэ эрх зүйн орчноос дахин нэг одоо загварчил системчилж шинээр ажиллах ийм шаардлага болж байна. Уучлаарай, нийгмийн амьдралын мөхрийг хамарсан гэдэг хэлэхдээ яг энийг бодож хэлсэн байхгүй. Одоо цагийн зүг гэж бодоо тийм механизм. Бүх одоо тэр эрэг шурганд бүгд л ажиллаж явах хэрэгтэй шүү. Тэгтэл зарим бүгдээр ингэ буруу ажиллаад байвал яг үг ийм энгийгээр хэлж болж ил. Хоёрдугаар энэ хууль хамгаалах байгууллага чинь үнэхээр хараад усах хэрэгтэй. Хэн богоонч нөлөөлөх ёсгүй. Гэтэл их хурл санал оруулдаг томилдог эрхээ өөрөө тэр одоо хуулийн байгууллага прокурор, шүүгч, цагдаа, атагийн томилдог одоо өөрийнхөө зангаар ажилладаг ийм болго хувирч шүү. Өөрийн прокурортой, өөрийн шүүгтэй, өөрийн цагдаад, өөрийн атагтай байх юм хүсэл одоо эрх мэдэл хөрөнгө хүнд ингээд авалдсан юм байна шүү. Энэ одоо ухаан сая хэлээ элбэг дор жирэмдэгч үйдэж гисэн. Одоо үндсэндээ тэнд хүчтэй явж ирсэн дээ тийм ээ. Энэ утгаараа энэ хоёрын үед ч гэсэн ялгаагүй тийм
эхлэн тавигдсан би нэг хадуу хэлж чадхаар гэрчилж чадхаар. Тэгэхээр зэрэг энэ эрх мэдлийн байдлыг уруулан ашиглаж байгаа хэрэг байхгүй юу? Бүр уруулан өөрт нь байхгүй эрхийг хэлж байгаа гэж. А байгаа эрх мэдлийг хэтрүүлэн ашиглаж бас юм байна, аюултай юм байна. Тэгээ энэ үндсэндээ бүгдээр үндсэн хууль мөрдөө сахиаг бол одоо том уршиг гарч байгаа. Бидний одоо мэрэгжлийн дээр ярих юм бол энгийгээр ярих юм одоо энэ чинь өөрийнхөө өмнөх юмыг хийхгүй хальж хийгээд байна шүү дээ. Энэ их хосолтой. Одоо би энгийн чи авах гэж ярьж одоо олон хүнд бас ярьж лээсэн л да. Одоо бид гурав ингээд цогийн газар орё, хоол авч идий. Чи өөр хүний тавхтай хоол гэж болох уу? Болохгүй шүү дээ. Тэрнтэй яг үндсүүл заасан хязгаартай юмыг хэрэгжүүлэхгүй хажуу хоёроо хальж ороод засгийн газар руу гүйж ороод, сайд тамхигт нь гүйж ороод, шүүх рүү гүйж ороод зүгээр гүйж байгаа цаана эрх мэдлийн том тоглоом явагдаад цаана дандаа талд ашигын төлөө яваад ингэж явсараад ийм болгоо хийж байгаа. Энийг харахгүй байхын аргагүй. Энийг өөрчлөхгүй байхын арга байхгүй. Бид ийм л юм ярьж байгаа. Одоо бид жоохон суур юм ярьж штэ тийм ээ. Яг үндсэн хуулийг өөрчилж болно. Ямар ч үндсэн хуулитай байж болно. Төрийн удирдлагын ямар ч хэлбэртэй байж болно. Хаантай байж болно. Одоо хатуу эрхлэгчтэй байж болно. Парламентын цэцгэлтэй одоо бид ингэж байж болно. Тэр Монголын хөрс, Монголын ах уу юу нэгж байгааг сайн харахгүй дээрээс болохгүй байхгүй. Хоёрдугаар энэ бид чинь үндсэн хуулиа батлаас ламан гэж жилдээ нэг ойгын тэмдэглэл бөхөөрөлдөл нэг хадгаар боот тавьчихад цаашаа харахаар шал өрөм хийж байгаа байхгүй. Чи ингэж болохгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл үндсэн хууль тогтоом одоо их том юм байгаа мөртлөө энийг мөрдөхгүй үндсэн хуулийн эсрэг улс төрийн дэглэм тогтоож байгаа байхгүй. Улс төрийн дэглэм гэж хууль зүйн ойлголт одоо түргэн ба сайн мэдж байгаа. Энэ бол ухаан улс төрийн бодлогоо явуулж байгаа аргыг хэлж байгаа байхгүй. Дандаа үндсэн хуулийн бас аргыг ингэ тогтоогоод хэвшил болгоо хайц. Тэр нь заншлын ирэх болчихсон ингэж явж байна шүү дээ. Тэгж байгаа ёстой юм шиг. Би энд нэм хэлийг гэж бодож ийн ухаан түрүүн үндсүүл 92 оны үндсүүлэнд оруулсан 7 нэмэлтийн тухай ярьж байгаа. Энэ 7 нэмэлтийг үндсэндээ багвындын эсрэг хандлагын уур амьсгал дээр хийсэн шүү. Би тэгэхэд улсын хурлын хамгийн дарга байсан. Сүүлд нь хууль зүйн сайдлаад ингээд явсан тэр энэ хүүхдүүдийг сайн мэддэг. Одоо би ганцхан жишээ хэлье. Элбэгдэрч одоо ерөнхийдөө засгийн газрын тэргүүн байж байгаад огцорчхоод ажлаа өгөхгүй 6 сар боллоо энэ суугаад. Тэр хоорондоо тэр одоо олон хүн дэвшүүл нэг хүнийг 7 удаа одоо санд болгосон гэж байгаа. Тэр чинь одоо юу гэсэн үг вэ? Төрийн тэргүүнд орнолж байгаа юм. Нэг дэвшүүлээ болохгүйг тэгэл болохгүй байх хэрэгтэй. Тэхээс тэгж ингэж байгаа. Тэгэхээр нөгөө сүүлд нь анчирээс болдгүй юм байна. Тэгэхээр тэр нөхрийн нөгөө засгийн газрын одоо бүрэлдэхүүний томд ирэх нь аваа ээж юм руу орсон байхгүй. Гэх жишээтэй ганцхан жишээ одоо хэлье. Энтэй адилхан одоо ахаад юм хийхдээ ерөөсөө одоо энэ элбэг доржийн эсрэг бас баахан одоо юм ярьж байгаа. Эргэлэгч байхдаа энэ одоо ерөөсөө сайд томлох хотголж орох юм өөрийнхөө хүн тавиулах гэдэг юм бүр ярьдаг байсан хоорондоо. Одоо энэс болбол жоохон үндсүүл ахиж одоо оролдох нь байна л да. Ухаан ерөнхий сайд нөрөө засгийн газар дангаараа мэддэг хүн томилдог энэ төр юм ярих гэдэг ш үндсүүлэнд. Одоо үндсүүлийн дагуу яс мөрдөх юм бол ерөнхий сайд нөрөө багаад бүрдүүлчихл байгаа шүү дээ. Тийм ээ? Нэрээ оруулж л байгаа шүү дээ. Өөрөө санал оруулж байгаа. Ерөнхийлөгчдөө зөвшөлдөж байгаа. Тэгтэл зөвшөлдсгийхийг одоо бас заавал өөрийнхөө хүн шургуулдаг ийм нөх болгож хувиргаал ингээл. Тэгэхээр үндсэн хуулийг одоо нийгмийн ухамсарын харьцангуй тийм цэвэр ариун орчинд гэж хэлэх гээд байна л да. Би 92 оныг бол социалист систем тэр улс төрийн дэглэмд байсан хэдий боловч одоо түрүүний ярьж байгаа шиг бүгдийг үүсгэх бид нар шаардлага байхгүй. А тэнд харин ч бид нар одоо өөрийн тэр үнцэнтэй зүйлүүдэд алдаагүй байх тэр үедээ баталсан хууль байхгүй юу? 92 оны үндсэн хууль бол. А тэгэхээр бид нар энэ дээрээ маш сайн төвлөрөх ёстой. Өнөөдөр өөрөө төр ийм чадамжгүй, улс төрийн нам ийм төлөвшөлгүй, төрийн алба гэж байхгүй бүгд нураад унтсан. А тэгээд нийгэмд тогтож байгаа үндсүүлийн баримжаа бол мөнгөний төлөө нүдэ ухаад өгөхөөс буцахгүй ийм цаг үед тэгээ боловсралд оройтсон хүмүүжил гэдэг юм ерөөсөө бүр орхигдсон ийм нийгэмд одоо үндсэн хуулийг эргүүлж оронгоор нь эргүүлж оролдох бол аюултай зүйл яг үнэндээ. Өөрөөр хэлбэл бид нар тэрийг хийдэг тийм шалгуур тэнцэх улсууд биш болчиход байна нийгмээрээ. Энийг бас бид нар бодох хэрэгтэй байдаг байхгүй. За баярлалаа. Танаас яаж эхлэх вэ? Маш чухал асуудал хөндөж ярьж байгаа. Нийгмийн ухамсарын төвсөн гэдэг нь байж байгаа тийм. Бидний одоогийн байж байгаа бол өөрөө энэ эрх зүй төрийг ойлгох тийм чадвар болгоо хэлж байгаа байхгүй. Шалгуур нь өөр болсон бид чинь тийм. Төрийн дал засаглал бий болчиход байна гэж ярьж байна. Төрийн буюу төрийн гэдгийг хаалтан дотор үндсэн хуулийн бус засаглал. Үндсэн хуулийн бус засаглал. Шал өөр дэглэм тогтоочод байгаа. Үндсэн хуулийн тогтоосон дэглэмийн хажууд зэрэгцээд сүүдрийн эдийн засаг гэж ярьдаг шиг мөн үү?
А энэ нь бол намд амтсан хөрөнгө мөнгө энэний төлөө улаарсан тэр явцуу сонирхол бүхий бүлэглэл нэгдлийн төрийн албыг нурааж улс төрийн намыг өөртөө хатгаж энэ хуулийн хамгаалах байгууллагуудын системийг бүгдийг булшилжгаад тогтоосон үндсэн хуулийн бус улс төрийн дэглэм. Ерөөсө хамгийн аюултай нь өөрөө асаглал байгаа байхгүй тийм ээ. Эрх хяналтгүй эрх мэдэл хамгийн аюултай зүйл энэ байдаг байхгүй. Тэгэхээр тийм үнэтлээ хүмүүс явдаг өөрсдөө. Усмаг олсон хөгч эрх мэдэл нь багдаад байгаа юм шиг ингэж яваад байдаг. Тийм байхгүй нэг үндсэн хууль гаргадаг, үндсэн хууль дагаж мөрддөг. Ингэж нийгэм зэгстэй явдаг байхгүй. Ер нь нийгмийн амьдралын бүх хүрээ хамаарсан хууль өөрөө бол нийгмийн хацаа зохицуулдаг гэж шүү дээ. Тийм ээ бидний ярьж байгаа. Чимэдгоо ярьжсэн юм би үгүй. Хуульч гэдэг бол өөрөө нийгмийн одоо харилцааны инженер хүн гэж хэлсэн. Яг тийм л одоо ясан мөрдөж явахгүй болдгоо. Одоо хуулийг төр бол ерөөсө хуулинд яг бичсэн үгийн дагуу явах хэрэгтэй. Бичиг бол оролдохгүй байх хэрэгтэй байхгүй өөрөө хуулиас явах. Одоо хуулийг захиалгаар хийдэг болчихлоо. За уучлаарай. Төр завсарлаад эргээд ярилцъя дөхөө. Завсарлах цаг болсон байна. Баярлалаа. Үзэгчтэй хэсэг хугацааны дараа эргээд бид ярилцах болно. Хөтөлбөртэй хамт байгаарай. Сэний телевизийн Элсэн цаг хэлэлцүүлэгтэй хамтаага үзэгчтэй баярлалаа. Бидний энэ дугаар улсын хурлын дэд дарга асан Л.Цог, Хуульч Д.Миеэгомбо нартай улс төрийн нөхцөл байдал, за цаашд одоо хэрхэн яарны гарц гаргалгааны юу талаар ярилцж байна. Бид түрүүн бас үндсэн хууль, за энэ улс төрийн намын төлөвшил, үндсэн хуулийн бос одоо юу гэдгийг хүч эрх мэдлийн талаар нэлээд ярьлаа тийм үү. Одоо бид энийг зас залруулахаар та хоёр бас зогс дөрцсөн. Жишээлбэл энэ их хурлыг яг одоо энэ гацсан, энэ маргалцсан, энэ хуваагдсан энэ нөхцөл байдал цааш үргэлжлүүл Монголын төр юунд хүрэх вэ? Та бүхэн юу гэж харж байна? Цоггой тааруулаач. Тэгэхээр одоо улсын хурж үйл ажиллагаа явахгүй шүү дээ. Тэгэхээр ямар улсын хурл авах юм чинь? Тий. Хэдийн хүртэл ингэж явах юм чинь? Төрийн эрх хурхтад байгуулах голцонтой адилхан байна шүү дээ бидэнд. Тэгээ энд нэг хэлэх юм бол түрүүн одоо бас ярьж лээсэн. Энэ их хурлын гишүүн хуралдааны ажиллагаа бойкотлох хэрэгтэй байдаг байхгүй. Ямар ч хуулинд тийм эрх байхгүй. Харин ч тэр олон зуун мянган сонгогчдод төлөв заавал орж энд өөрийнхөө үгийг хэлж конопор юм шийдэж явах хэрэгтэй байхгүй. Тэгээд бид бойкот их хурлын даргаыг чирч гаргаж гэх шиг одоо ийм одоо хэмжээнээс хэтэрсэн юм ярих бол одоо осолтой л да. Энэ би түрүүн хэллээ улс төрийн танхай гэж хэлж болохоор энэ одоо хон үндсүүл дагаж мөрдөхгүй, хууль мөрдөхгүй байгааг шинжтэй. Яг уу санаан зүв байж болно тэр улсын. Одоо арга орчинд ийм байдлаар орж иж болно. Тэгвэл өөртөө тэр арчлалын төлөө хууль ёсны аргаар тэмцэлгээс ингээд ийм аргаар тэмцэж болохгүй шүү дээ. Энэ ямар ч тогтхын гэдэг нь би бас санаа зовоод байгаа юм те. Тий, үндсэн дургуун хүчийг хэдүүн очоод одоо ингээд шууд зурчих засаал гаргана гэдэг ингээд бол одоо энэ чинь шившиг болно шүү дээ. Украиний парламент ийм байд юм бэл ороод зодтолдоод би нэг цусны зүг хайлаад тиймэрхүү юм орох гэдэг юм яагаад гэж хүн болгоо ярьж л байна шүү дээ энэ чинь. Өөрөлд үндсэн хуулийн басаараа ингэ тэмцэж болохгүй гэдгээс энд хэлхэн зөв гэж бодож байна л да. Хоёр талын л ойлголт яваад байгаа шиг байна да. За их хурлын даргын хувьд тэгвэл Д.Миеэгомбо та юу хэлэх вэ? Одоо ингээд улсын хурлын бараг тал хувийн гишүүнийг эсэргүүцтэй илэрхийлээд байгаа тохиол заавал тэр суудалтайгаа зууралдах шаардлага байдаг юм уу ер нь? Хууль заасан өнөөдрийн хууль одоо бид нар түрүү нэг зүйлийг бас дотоо орхичод байна. Энэ юу гэхээр зөвхөн одоо хууль хамгаалах байгууллагыг тэр механизмыг эн чинь босниулаа зогсохгүй. Одоо захиалгаар зорилготойгоор хууль хийдэг ийм нөхцөл байдал дээр ирчээд байгаа шүү дээ монголч ерөөсөө. Энэ дээр төрийн алба гэдэг юм байхгүй болсон учраас одоо жишээ нь хууль зүйн яам, хууль зүйн бодлого хариуцдаг тийм үү? Цоггоо сайд нь байсан юм мэдсэн. Тэн дээр шүүлтүүр гэдэг юм өнөөдөр бараг байхгүйтэй адилхан болчихсон. Улс төрийн нам бүгдийг ингэж хийж байгаа. За өнөөдөр ингэж уучлаарай одоо би нэг тийм сонин жишээ ярих гэж байна. За өнөөдөр их хурлын даргаыг за 40 гаруй хүн ингэж эсэргүүцээд байж байна. Их хурлын гишүүдээс. Маргааш шүү дээ. Их хурлын даргын тэр 5 зүйл дотор байхгүй штэ гэж ярьж байгаа юмыг магадгүй маргааш нэг нь санаачлаад эн чинь явцуу зорилго буюу өнөөдрийн тэмцлийг ялагч болохын тулд тэр хуулийг санаачлаад тэр хуулийг хүч төрж батлаад тийм үү. Тэгээд их хурлын дарга авч хайж чадна.
Монголын төрч яг ийм болж дампуурчаад байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол төр тогтвортой, залгам чанартай бодлого гэдэг юм гэхээсээ илүү хувийн дурд зориг, явцуу сонирхол, тухайн цаг үед одоо тэр зүйлийг даван туулахсан юм ирмэлзэл давмгаалчаад байгаа. А өнөөдрийн энэ байгаа юм чинь өнөөдөр өчигдөр үүсээгүй гэж яг үнэ хэлж байгаа. 28 жилийн турш хоримтлагцаар байгаад энэ болсон. Парламентын бүгд найрамдах төрд хамгийн амин чухал улс төрийн намыг төлөвшүүлээгүй, төрийн мэрэгсэн албан боснуулсан. Энэ хоёрын үр дагавар явсаар байгаад өөрийнх нь толгойг залгаад нөгөө үр могоо болоод өөрийнх нь толгойг залгаад одоо дараагийн алхам нь ерөнхийлөгчийн бүгд найрамдах төрлөө явах гээд байж штэ. Энийг яагаад ухамсарлахгүй байгаа юм? Эсвэл ухамсарлсан мөртлөө зориуд энэ рүү явуулаад байна уу гэдэг л асуулт байгаа. Зүгээр хувь хүний хувьд бол эндээс гарах арга зам бол түрүүний бидний ярьдаг. Одоо саяны энэ гол механизмуудыг өөрчлөх, үндсэн хуульд ёс гэдэг юмыг бэхжүүлэх, төлөвшүүлэх. Тэрийг бид нэр яриад л байдаг. Энэ өөрөө амьдрах арга дэглэм өдөр тутмын амьсгалах агаартай адилхан гэдгийг л ухамсарлаж өгөх байгаа. Энэ бидний өөрсдийн нөгөө туулж ирсэн түүх, ахуй, соёл гэдэг нь бас нөлөөтэй. Энэ чинь хүний эрх гэдэг юм уу, бие биенийхээ өмнө хариуцлага хүлээж явж ирсэн хэдэн зуун мянган жилийн суурин иргэншилтэй ард түмний тогтоосон механизм тэр үнд зүйл байхгүй юу? А энэ рүү бид нар шиг ахуй дунд байж исэн нүүдлийн ахуйтай, суурин биш тийм соёл иргэншилтэй энэ ард түмэн энэнд бас арай өөр арга замаар нэвчиж орох ёстой байгаад байдаг. Тэгэхээр энэ өөрийнхөө өнгөрснийг уудалж ирээдүгөө тэрэн дээр төлөвлөх тийм ухаалаг төр Монголд харамсалтай. Өөрөө дангаараа эрхэн барьж эхэлсэн энэ сүүлийн 30 жил тогтсонгүй л дээ. Ер нь одоо энэ ардчил гэдэг өөрөө ардчлан дэглэм гэдэг өөрөө ардчлан зарчим гэдэг өөрөө хүнээс асар их юм шаарддаг байхгүй. Өөрийгөө жолоодч чадах, олныг хөндлөж чадах. Ийм юмд явахгүй л ерөөсөө манайхан чинь түрүү хэллээ олон зуун жилийн одоо мянган жилийн түүхтэй нүүдлийн аж ахуй гэдэг чинь өөрөө бол нэгэн хүнтэй дураараа байдаг. Хараа бие даасан. Тийм бие даасан байдаг. Хамаарлал багтай. Тэгээ ер нь хамгийн гол нь заншлын их одоо сахин өгвөл одоо бичмэд хуулийг сахинууд бидэнд одоо хэцүү юм байдаг шүү дээ. Тэр чи одоо бас олон үед амьдсан олон зуун жил болсон юм хэвшил болж хуурдсан байна. Одоо энийг харуулж байгаа байхгүй. Тэгээ одоо үндсэндээ 92 оны хамгийн гол зарчмын нэгээс бид ухарч шүү дээ Монголын ард түмэн. Энэ ардчилсан нийгэм байгуул нэгсэн байхгүй. Хүний эдлийн нийгэм байгуулсан байхгүй. Дураараа дургсан том эрх мэдэлтэн мөнгөтэй болсон хэдэн бүлэглүүдийн хооронд тэмцлийг бид хараад ингээд жүжиг харж байгаа юм шиг суугаад иж шүү дээ. Тийм ч одоо үндсэндээ одоо нийгмийн урамсгалт ингээд харах юм бол энэ төвчгээ байсан харагдаж байна олон түмэнч. Яг энэ нөхцөл одоо бас хэлмэгдэл янз бүрийн гардыг. Энийг зөв харж явахгүй л ирсэн болдгоо. Яг л энэ нөхцөл тухайд хууль дээдлэх асуудал хамгийн хэрэгтэй байдаг байхгүй юу? Одоо ухааны хуулийн даргыг одоо өмөрч байгаа юм ерөөсөй байхгүй. Шалгахын зөв, ярихын зөв болохгүй л одоо энэ юу гэсэн үг тийм бит. Тий одоо үнэхээр том нүгэл хийсэн юм бол одоо аавд очих хэрэгтэй шүү дээ. Тэгэхдээ энэ чинь шалгадаг, хийдэг их зүүн хэм хэмжээ бол байна л да тий. Энийг л одоо сайн цэцрүү маргасан гэж тэрийг харах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол одоо хүн би өөр жишээ яриа. Одоо хүн нэг хүнийг одоо хэсэг бүлэг хүн за энэ хүн тэр хүнийг алдсан гэж одоо хэдий ботсон ч гэсэн шүүхээр ороогүй нөхцөл чинь яаж болдгоотой адилхан юм шиг. Өнөөдөр байгаа механизмаар дагах хэрэгтэй байгаад байдаг. Жишээ нь үндсэн хуулийг шал буруу гэд үндсэн хуулийг биелүүлэх сахих тангараг өргөсөн их хурлын гишүүн гэж яриа сууж байгаа байхгүй юу? Үндсэн хуулиа муу хэлээ сууж байгаа. А гэтэл тэр хүн за яг хууль санаачлагч хууль баталж тогтоож байгаагийн хувьд бол мань хүнд ирэх бий. Тэгтээ эн чинь өөрөө үндсэн хуулийг биелүүлнэ гэж тангараг өргөж их хурлын гишүүн болж байгаа юм шүү дээ. А нөгөө талдаа саяны ярьж байгаа шиг яг хууль яг энэ цаг үед л одоо хуулийг л барихаас өөр арга байхгүй. Хичнээн муухай байж болно. А тэгвэл эн чинь бидний тогтоогоод явж ирсэн тоглоомын дүрмээр өнөөдөр бий болцсон үндсэл байгаа байхгүй нийгмийн. Тэгэхээр энээс ангидаар бол өшөө авах ийм сэтлэр юм тандаж болох. Одоо эднэрийн бол шудраг бусын хонгил гэдээ ярьж байгаа юм бол яг үнэндээ надад юу гэж харагдаж байгаа вэ? Хонглынхоо төхөрийг булаацалж байгаа харагдаж байна. Дараагийн хүн дээр хонгил руу орж суух гэсэн. А тэр шудраг ёс гэдээ ярьж байгаа юм нь нэгнээсээ өшөөгөө авах тухай ярьж байгаа шиг байна. Тэгэхээр энэ бол өөрөө ард түмэнд манипуляц хийгээд ингээд тархийг угаагаад энэ шудраг ёс юм шиг энэ нь тэр хонглыг нэрээ нураах гэдэг юм шиг харагдуулаад байгаа болохоос биш үнэн чанартай тийм юм байхгүй. Тэр хонглыг дараагийн хүн баттулга ерөнхийлөгч энэ хонглыг бариад өөрөө эзэн болохгүй их баталгаа биднэрт өнөөдөр алга. Төрийн алд байхгүй учраас алга, улс төрийн нам төлөвшөөгүй учраас алга, улс төрчдийн хувийн байдалтай холбоотойгоор алга байна. Тэгэхээр энэ рүү анхаарлаа хандуулаач гэдэг юм ярих хэрэгтэй.
Нэгдүгürt, хоёрдугаарт ер нь өнгөрсөн энэ нэн шин түүх бол эдийн засагчдаар удирдуулсан төрийн түүх. Манай социалист системд оголцсноос ахуулаад төсвийн дутагдлаар эхэлсэн. Бидний асуудал бол 90 онд. За араас нь өмч хөвчлөл явсан, картын бараа руу орсон тийм ээ. Импортын асар хэмнээ орж ирдэг байсан бараа бүтээгдэхүүнүүд алга болцсон, ганцгийн 8 эхэлсэн. За тэгээд 97 онд ашиг малтамлын нэг айхтар хууль баталсан. Энэ хуулиас эхлээд Монгол улс өөрийнхөө хүч зорж явсан юмнаас хажуу тийшээ гажицсан. Шууд тэнд хэл лиценз гэдэг хайгуулын лиценз авсан хүн тэр газрын баялагын эзэн болж хэлбэрждэг ийм дүрмийг бид нэр тогтоосон. 2000 оноос хойш төсөвт хэлсэн. Төсөвт хэлэхдээ зэрэг уулуурхаан тэр 97 оны хуулийн дагуу бол сүүдрийн мөнгнүүд бий болж эхэлсэн. Энэгээр улс төрийн намыг, төрийн албыг хөдөлж авдаг механизмыг одоо манай 3 хэд ерөнхийлөгч үлээ энэ хоёр дарга маань тогтоосон. Жин нууц биш шүү дээ. Том компаниуд оролцож эхэлсэн энэнд ерөнхий сайдыг ахуулдаа тендер авдаг ингэдэг тэгдэг юм руу орсон. Дараа нь тэр том компаниуд маань үнэхээр ерөнхий сайд биш ерөнхийлөгч нь юм байна гэдээ ерөнхийлөгч нарыг санхүүжүүлж эхэлсэн. Ингээл явсан шүү дээ. Тэгээд энэ уулуурхай дагсан энэ эдийн засаг өөрөө мөчлөг рүү орж эхэлсэн 2000 он гараад төсөвт хэлээд нэг их найд болж эхэлсэн. Дандаа эдийн засгийн шийдвэрүүд гарсан. Тэр хооронд ямаанд мөнгө өгсөн, гэрүүлд мөнгө өгсөн, ахмад настанд өгсөн, хүүхдэд өгсөн, өөр хүнд өглөө. Арайд гэрүүл салсанд өгөөгүй. За ийм л арга механизмаар явж ирсэн. Энээс гарах нэг арга зам бол өнөөдөр байгаа хуулиан сахиж шударга биелүүлэх тэр дундаа хуульчдын нийгэмд гүйцэтгэх түүхэн үүрэг оройл гэдэг юм одоо өгүүлэгдээд эхэлж байна. Ийм улс төр сонгогддог улсууд чинь таны хэлээд байгаа тэр хуулийг биелүүлэхгүй юм. Хуулийг биелэхгүй яг цаана заавал шийтгэл байх хэрэгтэй байхгүй юу? Аливаа одоо буруутай хөдөл заавал живтийн хөрчих явах хэрэгтэй. Бидний уламжлал хүртэл тийм байна. Өнгөрсөн парламентд жишээлбэл хууль ер нь хэр их үүсгэгдэжсэн? Зөв хуулийн зөрчлүүд. Энэ 28 жилийн түүх өөрөө үндсүүлийн дараа 26 жилийн түүх өөрөө хуулийг яаж зөрчилөхийг л бидэнд харуулж байгаа. Яаж зөрчиж болдгийг, яаж дураараа дөрвж болдгийг харуулж байгаа байхгүй. Энэ ч эвлэрхийн аргагүй шүү дээ. Тэгэл нийгэм гажаад ийм байдалд орлоо шүү дээ. Тэгэхээр энэ 28 жил бидний ухаан 90 онд бүгдээр л одоо өмч хөрөнгөгүй байсан болсон. Өмч бий болсон энэ түүхэл бүхэл бүтэн одоо том сэдв байх хэрэгтэй гэж. Дандаа ихэнх нь луурын аргаар, дээрмийн аргаар эрх мэдлийн ашиглаж одоо мөнгө хөрөнгөтэй болж байгаа явдгаар явж ийм хөргөж байгаа байхгүй юу? Би их олон удаа ярьдаг байсан. 28 жил дарга хийсэн хүн, дарга байсан хүн их том хөрөнгөтэй болсон. Мөнгө хаашаа яхээ мэдхээ байсан. Бизнес эрхэлсэн жоох болсон зөвхөн дарга болсон юм л одоо юм үнэндээ харагдаж байгаа байхгүй. Нэг чимж гоёод байх юм байхгүй. Ашигын төлөө явна гэж энийг хэлж байгаа. Одоо өнөөдөр ухаан жидүү гэж ярьж жидүүч үнэн хэвдэр бол харьцангуй бол бага мөнгө шүү дээ. Тэр одоо би ярьдаг байхгүй юу? Ер нь тийм л дээ. 2000 тонн алттай оюутлогын орд. 50 тонн зэстэй ордыг хүнд ингээд найр тавьж өгөөд хахуул аваад ингээд явсан хэдхэн хүнийг бид нь одоо шийдэж чадахгүй өнөөдөр сууж шít. Тэр тухай хүн боддгоо маа. Гэтэл өөрт нь ойрхон жижигдэн дүүлдрийн нэг хөнгөлттэй зээлэхтэр хүн болгон ойлгоод халаглаад ингэ явж байна л да. Энэ гэхдээ би зөвтгөж байгаа юм биш байхгүй. Энэ чинь яг ярих юм бол одоо 28-9 сан байна гэж байгаа. Тэрний эзэн усыг одоо яг гаргаа тавих мэдрээс энэ чинь энэ тэсхэн байх замбараагаал. Энэ өөрөө нийгэмд хувьсгал хийх шаардж байгаа эдийн засгийн шаардлага болж байгаа. Шударгасан том шалгуур одоо хаавч хүн нэгхийг хүргэж байгаа юм байхгүй. Та бүхний ярианаас би нэг зүйлийг л ингэж л ойлгоод байна л да. За бид парламентын засаглалыг айтаахан явна гэд үндсэн хуулиа ягаад ард түмний төлөөллөө сонгоод явсан энэ болоогүй байна. Ер нь би зөвхөн хуу шинжгээл нэг намын дарангуулалд нэг өдөртөчтэй уул зохих юм байна гэж ойлголоо. Тэгэхээр наа чинь өөрөө хамгийн буруу ойлгож. Парламентын засаглалын буруу байхгүй. Нам багийн буруу байхгүй. Энэ тогтолцоо энэ одоо механизмыг гаж болгосны буруу гэж юм байгаа байхгүй. Намыг нам биш болгосон тийм үү? Одоо Ленин хэлсэн үг байгаа шүү дээ. Нам бол нэр төр оюун ухаан, нандин чанар мөн гэж. Энэ том шалгуур гэж би бод. Энийг ухаарах хэрэгтэй гэж бодож. Тэгэл тийм байх. Зүгээр одоо эдхийн хөдлөө нийт чиг бөө хүнтэй адилхан юм харагдаад ингэ явж байна. Ямар яс зүй байгаа. Ямар одоо тэр чинь оюун ухааны хүч том хүч төрийг авчих хэрэгтэй. Дандаа булчингийн гарын хүчтэй юм шиг ийм ойлгодод шээжээ төхөл гэсэн хүнтэй болж урах гэдэг шүү дээ. Ингэж болохгүй. Монгол гавлын тэнхээ байх хэрэгтэй. Хоёрдугаар Монголд нэг хүн буюу хэсэг үйл хүний ноёрхол тогтох гэсэн байхгүй.
хуулийн ойрхол тогтох хэрэгтэй. Энийг ухаараагүй цаг бид энэтэйгээ зуралдаа л байх бол ийм байх л болно. 20 жил болсон ч ийм байх бол. Тэгтэл Монголын төр мөхөн гэдэг юм цаана байгаа. Монголын эдийн засаг суурна гэж юм байгаа. Энийг бид нь одоо ярихгүй өөр хизээ ярих юм бэ гэж. Тий. Одоо жишээ нь таашаа ингээд за энэс өөр аргагүй байна гэж штэ. Нийгэм яг ингэж хүлээж авч байгаа юм. Нийгэм яг ингэж хүлээж авч байгаа. А гэтэл түрүүн бид нэр ярьсан харьцангуй төр гэж өөрөө байж явах үед төрийн механизм, аппарат, одоо албан тушаалтан тэр бэлтгэгдсэн боловсон хүчин өнөөдрийнхөөс хавьгүй илүү чансаатай байх 92 онд нийгмийн ухамсарын дундаж төвшин мэдлэгтэй, оюунлаг, ёс зүйтэй, үнд зүйлтэй байх тэр үед бий болгосон тогтоосон дүрм үндсэн хуулиар бол бид олуулаа буюу парламентын төрөөр удирдуулах ёстой гэдэг энэ зарчмыг л тогтоосон. Эннээс гажих шалтгаан өнөөдөр биднэрт байхгүй, бодиттой байхгүй. Түүхэн агуулгаараач байхгүй. Одоо хоёр том хөршийнхөө энд хэлж байгаа эдийн засаг юм уу цэрэг улс төрийн хүчийг харж байгаа нөхцөлдөж байхгүй. Эннээс гажих тухай ойлголт байхгүй. Хамгийн гол нь өнөөдрийн энэ байгаа арчаагүй энэ системийн эд ис болсон улс төрийн нам, улс төрчид увайгүй энэ бизнест ямар ч хамаагүй аргаар ашиг орлого олж хэрэглээний төлөө уралдсан энэ хэсгийн энэ дарангуйлаас шалтгаалаад нийгмийн дундаж ухамсарт яг энэ ойлголт бат бих суучаад байна. Өнөөдөр хэрвээ референдум хийгээд ард нийтийн санал суулга явбал ерөнхийлөгчийн засаг руу явъя гэж гар өргөж магадгүй. Энийг 70-80% тэгж явна. А энийг хүсэж байгаа гадны улс төрийн хүчинч байна, гадаадын төрч байна, а дотоодын хэсэг бүлэг улсууч байна. Энэ нууц биш шүү дээ. Нүдэн дээр харагдаж байгаа юм чинь. Тэгээд энэ рүү ингээд нийгмийг аянд нь ингээл торхираад хөдөлгөөд байгаа тийм зорилготой улсууд ч харагдаж байна. Улс төрийн намыг хаглаад одоо зөнхөлж хоёр нам явж ирлээ. Энэ хоёр нам хоёулаа өнөөдөр байхгүй болчихлоо шүү дээ. Арчилсан нам хизээ юм байсан сөрөгчин байх та. Талбай дээр л хөвчээд өгсөн юм зү. Тэгээ одоо хаана юу хийгээд байгаа юм? Төр байхгүй болчиход байхад тэд нар ингээд юу хийгээд байгаа юм? А энийг зориуд л юм байлгацаа. Би бол ховдоо тэгж л бодсон. А дарга нар маань их сурлагын дэвтэртэй их хар намтар төвхтэй байна л да. Дэндүү их тэргүүрээ барьцаалгачаад байна. Улс төрчид шийдвэр гаргах төвчний улсууд, улс төр дэвтэртэй оролцож байгаа улсууд. Тэгээ эдгээр чинь ингээд нэг Монгол гэрийн шал тавьж ирсэн хүн бол мэднэ. Сөхөөд үзэхлээр ноднгийн ялхнагаа илжирсэн байдаг байхгүй юу? Яг тэр шиг доод үеэ энэ шийдвэр гаргах тэр хэсэг рүү огт оруулдгүй, нэвтрүүлдэггүй, цус сэлгдэггүй. Тэгээд өөрсдөө өхөн хөлтлээ улс төрийн нам гэд нэрлэлсэн тэр зүйлийнхаа таван дотор өөрсдөө байхыг л боддог. Тэгээд энэ нь өөрөө явсараад өөрийнх нь толгойг зайлах хэмжээнд очичоод байгааг өнөөдөр л одоо ухаарах хэрэгтэй болчиход байна. Өөрийн толгойч баг хэрэгэлдэ нийгмийн эдд улсаа мөхөж мөхөл төр мөхөл үрээд байна шүү дээ. Одоо гадныхан бидний гараа шоолж байгаа байхгүй. Энэ том баялагын дээр суусан 3 сая гэж байгаа үнэн хэр дээр сая 900 мянган одоо насан туршсан хүн л байгаа шүү дээ. Тэгээ одоо ийм арчаагүй төрийн бодлого. Тэгээд хоорондоо юм л олдох нь ширээсэн л булаасалдаг. Бүрийн өвчин боллоо шүү дээ. Үе үед л үе үед ийм болдог. Тэгээд болохгүй болохоор үндсэн хөлөө хараагаад эхэлдэг. Тайрч эхэлдэг. Дураараа дургдаг. Ерөөсөө би хэлж тэр хуулийн ойрхол гэж юм тогтохгүй болохгүй. Тэр нь харин хууль нь амьдралд нийцсэн байх ёстой. Тэргүүл бас гажиг үүсэн тийм бай. Тэгээд би хуулийн ноёрхол тогтоож энэ асуудлыг цэцлэн гээл хоёр минь яриад байгаа. Тэгээд энэ асуудлыг ингээл гоё бол гоё болно л гэдэг. Хин хамгийн гол нь тийм болох юм. Хуульч хин болох. Хуульчид. За. Би сая хэллээ шүү дээ. Эдийн засгтаар удирдуулсан энэ эдийн засгийн шийдвэр, улс төрийн шийдвэр хоёр ээлжилж юм уу хоорондоо эрлийдэж гардаг энэ шин түүхэнд 30 жил өнгөрлөө. Хуульчдын нийгмийн түүхэн үүрэг ороод гэдэг юм одоо л хэрэгжих ёстой ийм цаг үе ирчээд байна. Энд би хуульч гэхэр өөрийгөө юм уу цоггойг юм уу энүүхэн хавийн ингээд худлаа ярьдаг, худлаа хуцдаг нохоо шиг л болчиход байна шүү дээ. Хүн сонсдгоо. Энэ өөрсдөө хэлээд байгаа юм биш ээ. Өнөөдөр хууль хамгаалах байгууллага дээр ажиллаж байгаа тийм үү? Цагдаа, прокурор, шүүх, авилгатай тэмцэх газар, үндсэн хуулийн цэц бүх энэ хууль боловсруулж байгаа, баталж байгаа тэр төрийн эрг шургыг хөдөлгөж байгаа энэ улсуудад уриалаад байгаа байхгүй. Та нар минь л яг за нэг жилэл ингээд яг хууль заасныг биелүүлээд явах юм бол энэ өнөөдрийн бурангуй бүхнийг халж чадна. Энийг л уриалаад байгаа. Тэр хүн өөрийнхөө мэрэгжилдээ үнэнж байгаад, өөрийнхөө өргөсөн тангарахтаа үнэнж байгаад, өөрийнхөө үүрэг, өөрийнхөө эдлэх ёстой эрхээ эдлээд, үүргээ хэрэгжүүлээд явхад л бүх юм болох юм. Яг энэ одоо ярьж байгаас л ухаан шүүх эрх мэдлийн хөврөөнийхийг хамарч голдуу яриад байна гэж би ойлгож байна. Тэрнээс ухаан нийгмийн амьдралыг, нийгмийн бодлогын боловсруулалтанд бүгд л оролцох хэрэгтэй шүү дээ. Хууль сахихгүй байх нэг ч хүн байх эсвэл байхгүй.
сайхгүй байх тийм бид. Би түрүүн хэллээ шүү дээ. А ер нь төрийн бодлого авчсан уламжийг харах юм бол үндсэндээ яг эдийн засгийн том алдаатай бодлогоос юм болж байгаа байхгүй. Хамгийн гол төрийн өмч гэж юм одоо папу төр гэдэг юм одоо хамгийн болоо муу менеж юм ингэж хилээд том луур хийх хэрэгцээ юм одоо үндсийг бий болгоод сэтгэл зүй бий болгоод ингэж явсан хэрэг шүү. Одоо энэ эрдэнтийн төчөөсийг авцсан байдлыг хар, оюутгыг хийж байгаа юмыг хар, одоо баян гэрийг хар гэдэг ингээд ярил зөндөө юм байгаа шүү. Энд чинь жидүүгээс хэд дахин давсан тийм том Монголын ард түмэд хүртэх хэвээр бид илүү сайн сайхан байх хэвээр юм юмнууд бид ярьж шүү. Асар том алдаатай бодлого явагдсан. Маш том луур явагдсан. Энийг бүгдээрээ мэдж шүү. Том дүр зургаараа болоод шүү дээ. Энэ өнөөдөр дэлхийд дахин хаашаа чиглээд юу яриад явж байгааг хараад өөрсдийнхөө байж байгааг ингээд харах дээр бол үнэхээр эмгэнэлтэй дүр зураг байж. Одоо зүгээр 200 хэдэн вагонтой галт тэрэг гэж бодъё л да энэ дэлхийг хөгжил рүү тэмүүлсэн. А тэр галт тэрэгэн дотор бид нар уг нь тэр хөгжил гэдэг зүйлд хүрэхийн тулд галт тэрэгэн дотроо ч гэсэн вагонуудаа дамжаад чирэгдээд урагшаага явж явах хэрэгтэй. Урд толгойруу л явах хэрэгтэй. Хамгийн түрүүнд буухын тулд. А гэтэл бид нар хоошоогоо яваад байгаа байхгүй юу? Вагоны төгсгөл рүү яваад байгаа. Тэгтээ нэг зүйл байгаа. Өнөөдөр энэ дэлхийд дахинд мэдээлэл технологийн энэ хурд тэгээд энэ хавтгаарж байгаа энэ нөхцөл байдлыг үзэхдээ бид нар нэг сэхээрээд за бид нар буруу явж байгаа юм байна. Урагшаага толгой руугаа явах хэрэгтэй юм байна. Вагонуудаа дамжаад гээд эргээд харлаач гэсэн тэр вагоны өөрийнх нь хурдтгалыг бидний урагшаан гიშгсэн алхаа гүйцэж чадхааргүй тийм хэмжээнд очиод байгаа байхгүй. Тэр одоо ингээ харах юм бол 28 жилийн өмнө бид хийсэн сонголтынхаа замд эргэлзэх юм төрж байгаа байхгүй юу? Тэр нь зөв байсан юм уу буруу байсан? Бид юу гэж ойлгосон юм? Өнөөдөр ухаан дэлхийд даяар яг тийм бодолтой болсон. Би яг түрүү бас тэгж л асуусан. Дэлхийд даяар тэр чигээр одоо ухаан ингээ ганхаж эхэллээ шүү дээ. Дэлхий хэн жолоож байгаа, хэн барьж байгаа, хэн зангиж байгаа бид бүгдээрээ мэддэг болсон тийм бай. Хэдхэн мөнгөтэй болсон сүлжээнд ороод ингээл бүх юм явж байгаа олон зуун жилийн түүхтэй болж шүү дээ. Тэгэхээр энэ Монголд яа тусаж байгаа? Бид юу хуус, юу дуурайс ингэж ярих юм бол өнөө яг суур юм аа. Бид харах гэдэг шүү дээ. Бидний хараад ерөөсөн тэр нийгэм чи ямар нэгэн байсан эргэж харах гэж зарим нэг тийм бид. Тэгэхээр энэ эцсийн утгаараа ерөөсөө энэ бид нийгмээ авчаа бодлоо үзэл бодлоо хүрт эргэж харах шүүмжлэлтэй хандахын цаг болсныг харуулж байгаа. Хэрвээ энийг харж зөв хэлж байгаа одоо болохоо байдаа гэж хүн ойлгож болж байна. Одоо систем өөртөө хэлж болж байна. А гэтэл зөвхөн ухаанд төрийн удирдлагын хэлбэрийг солиё гэж байгаа бол асуудал их явцсан болно. Төрөөчийн хэлдэг бидний болгоомжл бидний байгаа шүү гэж одоо бодогдож байгаа. За бидний ярилцах хугацаа дуусчихсан байна. Та бүхэндээ баярлалаа. Тэгээ үзэгчдээ ч гэсэн баярлалаа. Өргөдөн ирсэн хүндэт зочдоо бас танилцуулаад нэвтрүүлгийн өндөрлөе гэж бодож байна. Улсын их хурлын дэд дарга асан Л.Цог өргөд ирлээ. Танд маш их баярлалаа. Хуульч Д.Миеэгомбо өргөдөн ирлээ. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. За баярлалаа. За үзэгчдээ ч гэсэн баярлалаа. Элсэн телевизийн Элсэн цаг хэлэлцүүлгийн ээлж дугаар студиэс шууд та бүхэнд хүрлээ. Дараагийнхаа дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай.